мэдээж цис нүүрсний үн нэлээд таатай байгаа. Гэхдээ одоо яг үнийг хэлэхэд бол энэ урд газарлууч нөгөө одоо вагоны болон одоо ялангуяа нүүрсний машинуудыг нэлээд уртоочор тавиад сүулдэ ур худалдаа авахгүй нэгэ томлт. Тэгэхээр энэ ер нь бол гол одоо энэ худалдаа авах энэ эрсдлийг энэ төсвийн хүрээний мэдээллийг тооцохдоо бас энийг тооцож үзсэн үү? Яг тэгэхээр өцөгдөр би Эрдэс Монголын зарим нэг хүмүүстэй уулзаа ярихад бол ер нь байдал маш хүнд байгаа гэдэг томлт. Ялангуяа урд талын зүгээс бол санаатай санамсруун мэдхгүй ерөөсөө шалтгаан хэлэхгүйгээр энэ аашигт малтмуудад ичээ авахгүй зогсоогоод байна гэдэг. Тэгэхээр бид нэр өнөөдрийн мэдээлэл хийгээд явдаг. А нөгөөдөл нь тэнд одоо хэрвээ бууралтай байвал энэ мэдээлэл маань өөрөө цаасан дээр битсэн тоолоод үлдчихгүй байгаа гэж би их санаа зовж. Нэгдүгээр. Тэгэхээр энэ дээр маань засгийн газрын зүгээс бас ажиллах хэрэгтэй баха. Хоёрдугаар нь миний асуух чад зүйл ингээд жил болгон бид нар алдагдалтай төсөв батлах юм. Одоо алдагдал гэж нэрлэхгүй илүүдэл хий та. Яг таарсан төсөв байж болдгоо юм уу? Яг заавал ийм илүүдэлтэй ингээд хідэн их найдаар нь илүүдлэр оруулаад тэрэн дэгээд эцээц нөгөөд хүрдгүн бай. Нэгэнт одоо алдагдалтай батлсан бид нар нөгөө хүнчлийн хэрээр хөлөөж ийн гэж үг байдаг. Бага мөнгө, бага хөрөнгөндөө тааруулал төсвөрөний мэдэгдлээ гэдэг юм төсвөрөний төсөөлөө баталгаажуулаад яваад байвал болохгүй юм болов. Энд дээр энэ жилийн хувьд бол хэр их алдагдалтай төсөв одоо тооцож оруулж ирж байгаа вэ? За дээрэс нь энэ бондыг бондоор гэдэг чинь өрийг өрөөр л төлөөд байгаа л та. Тэгэхээр одоо манай өөр нөгөө өрийн босгоо бүр хідүү бар одоо давцсан бай. Бид нэр одоо уулна хуулиар бараг л 50% дэшээ байж болохгүй гэсэн. Одоо ер нь бол энэ сүлийн юм байдлыг харахад бол 800 сая долларын бонд оллоо гэж одоо 500 эдийн буцаага төлнө л гэж. Тэгээ эн чинь нөгөө нэг урд хормоог аваад ард хормоогоо нөхөж байгаа юм шиг боловч эргээд энэ маань өрийн дарамт үүсэхгүй юу гэсэн. Ийм асуултууд байна. Баярлалаа. Сангийн сайд хариулъя. Баасан хүү гишүүний асуултанд хариулъя. Үнэхээр бодтой байдлыг баасан хүү гишүүний хэлж байгаа шиг байгаа юм аа. Энэ ерөнхийлөгчийн сонгуулиас хойшо урд хилээр гарч байгаа нүүрсний хэмжээ нэлээд буусан. Урд оочр үссэн 150 км үсээд тэгээ нүүрс гаргаж байгаа компаниудаа код тогтоож өгөх замаар механик байдлаар энэ оочрыг бол багсгаж бууруулж явж байгаа. Тэгээд энэ 17 онд бол нийт гаргаж байгаа нүүрсний хэмжээг 32 сая тонноор тооцсон. 18 оны төсөв дээрээ бид нар үүнийг бууруулж тооцож байгаа 28-аар. Яагаад вэ гэхээр хэтэрхий сайнаар төсөөлөөд төсөв дээрээ орлого тооцчдаг. Тэгээд орлого нь орж ирэхгүй болохоор нөгөө гарсан санхүүжих хэвээр зардлуудыг бүгднийг өр тавьж санхүүжүүлэх учраас бид нар энэ орлого тал дээр нэлээ бодит тооцоо хийсэн. Тэгэхээр яг таны хэлж байгаа тэр урд тал дооч хэрэгтэй байгаа. Урд талтайгаа нэлээ сайн ойлголцож ярилцаж энэ асуудлаа одоо нэг талдаа гаргаж шийдэж авахгүй бол бид нар энэ эдийн засгийн үн өндөр байдаг. Энэ үн өндрөөс Монгол улс хочих одоо орж ирэх юм том баг болохоор байгаа тага. Тийм учраас энэ чиглэлээрээ одоо засгийн газар одоо нэлээ сайн ажиллах ёстой гэдэгтээ бол санал нэг байна. А тооцоон дээр бид нар ерөөс илүү дутуу юм байхгүй, яг бодтоогоор яг энэ нөхцөл байдал цаашдаа үргэлжлэн баг зэргийн одоо нааштай зүйл гарч магадгүй гэсэн үндслээр 28 сая тон буюу 17 онд гарах нүүрсний хэмжээнээс 4 саяар одоо бууруулж тооцоо хийсэн гэдгийг бол би хэлье. Илүү одоо бодтоо байх, илүү төсвийн тооцоолууд бодтоо байх, зөв байх гэдэг тал дээр анхаарч одоо тооцоо хийсэн гэдгийг хэлье. За хоёрдугаарт нь бол алдагдалтай төсөв орж ирж байгаа. Төсвийн алдагдлын хэмжээ 2 их найд 420.4 тэрбум төгрөгийн одоо алдагдалтай байгаа. Өнгөрсөн 17 онтой харьцуулах юм бол төсвийн алдагдлыг 300 орчим тэрбум төгрөгөөр бид нэр бууруулж орж ирж байгаа. Алдагдлыг гів гинт ингээд огцон буулгах юм бол бас одоо нийгмийн чиглэлтэй хөрөнгө оруулалтын чиглэлтэй зардлууд буудаг. Эдийн засгаа царцаачих магадгүй гэсэн болгоомжлоор энийг аачмдаа буулгах ийм тактик
барьж байгаа. Энэ ондоо дотоодын нийт төгтгөнөө 8%, эрх хэчил 6%, түүний дараа 4% байхаар тооцож оруулж ирж байгаа. За энэ алдагдлыг бид нар өндөр хүүтэй дотоодын арилжааны банкудаас авсан зээлээр бол хийхгүй гэдэг юм зүйл барьж байгаа. Ягаад гэвэл энэ төсвийн алдагдлыг гол 50% гин төсвийн алдагдлын 50% нь бол авсан зээлийнхаа хүүд төлж байгаа мөнгө байгаад. Тэгэхээр бид нар энэ авсан зээл төлж байгаа хүүгээ бууруулах замаар энэ төсвийн алдагдлыг буулгах нь илүү оновчтой юм байна гэж одоо бол харж үзэж байгаа. За үрийн хэмжээнд дээр ер нь нэлээд анхаарал тавьж байгаа юу гэсэн анхаарал тавьж байгаа. Та бол зөвлөж гэнэ. Урд нь бол энэ үрийн хэмжээ дотоодын нийт төгтгөний хэмжээгээр дотоодын нийт төгтгөнд эзлэх өнөөг үнцээр 40% гэж баталсан анх 12 онд. 12 оноос хойш энэ нь явсаар байгаад одоо 82-3 ороод одоо бол 80%-тай дотоодын нийт төгтгөний эрхчил 75%, эрхтүүний дараагийн жил 20 онд 70% болгож одоо бууруулахаар төлөвлөж оруулж ирж байгаа гэдэг хэлээ. Ер нь өрийн хэмжээг болох нь бол үнэхээр энэ төсвийг тэр тавьж байгаа гол зорилго Монгол Улсын өмнө тавьж байгаа бол нэг гол зорилтууд нэг ээ гэж үзэж байгаа. Баярлалаа. Бас хөвгшөө 1 минут өгье. За баярлалаа. Би энэ бас зэсийг яаж тооцсныг бас асуумаар байна л да. Яг тэр оюу толгоон зэсийн бас хувьд бас нэг нөгөө хэлэхэд бас урагшаа гарах боломжгүй юу гэдэг юм гаралт нь бах эрс буурсан гэж би дуулсан. Буурсан бол хэр зэрэг буурсан бэ? Одоо энэ зис яг үнэ бол сайхан байгааг ойлгож байна. Гэхдээ худалдаа авах яг энэ таатай нөхцөлд бол хурдхан хурдхан зармаар байгаа. Цаана хэрэгцээ байгаа ч гэсэн энэ нэг тийм бодлогоор бидэнд ийм хаалт байгаа юм болов уу гэж би хараад байгаа маа. Тийм учраас энэ зис дээр байгаа бас үнийн талаар бас тодорхой мэдээлэл өгөөч. Хурлаатар сайд юм тэр хүнд. За 2018 онд Монгол улс 1,366,000 тонн зэсийн баяжмалыг гаргахаар төлөвлөж байгаа. Оюу толгой компани бол 764.8 мянган тонн зэсийн баяжмал, Эрдэнэт үйлдвэр 601.2 мянган тонн зэсийн баяжмалыг гаргахаар тооцож байгаа. За үүнээс улсын төсөвт төлөгдөх татврын хэмжээгээр бол Эрдэнэт үйлдвэрээс бид нэр 538.4 тэрбум төгрөгийг давна гэж үзэж байгаа. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, ноогдлоо шиг бусад татвар болон гайлын хурамжийг оролцуулаад 538.4 тэрбум төгрөг, оюу толгоогоос 406.1 тэрбум төгрөг. Ингээд нийтдээ нэг их 80 орчим төгрөгийг энэ хоёр компаниас авахар төлөвлөж байгаа гэдэг хэлээ. За Эрдэнэт дээр ноогдлоо ашигыг бид нэр 47.10. За Бэ Батард машин асуултаас. За баярлалаа. Би тавчхан нэг хоёр зүйл